Би л одоо энэ чи Улаанбаатар ч юм уу дагуулж явж байхдаа манай энэ хэдхэн сарын өмнө аймаар архичин байж тээ гэж хэлдэг хүмүүс чи зүгээр л өөрийнхөө цуглаанд хүмүүс татах гэж ээлжид нэгэн шоугаа хийж гинэ л гэж хэлдэг юм надад. Би шоронгоос гарсан хүмүүсийг хүн танилцуул манай энэ найз хэдхэн сарын өмнө шоронгоос гарсан юм аа. Шоронд аймаар муухай хүн байсан гэхэд хүмүүс юу гэдэг вэ гэхлээр насаа чи Есүстэй хүн оруулахын төлөө ингэж хүнээр худлаа ярьж болохгүй шүү дээ надад. Манай охин хөтлөрөө тэг. Доогддог намайг. Харин би тэр үед юу гэдэг вэ гэхлээр уучлаарай. Бурхан таны бодож байгаагаас хамаагүй илүү ихийг хийж чаддаг аа хүний амьдралд гэдгийг л би хэлдэг. Бид нар бүгдөө та бүхний амьдралаар үнэхээр эзэн алдаршиж байгаад би баяртай. Зүгээр бурханд хайхрамч баяр хүргэх үү. Одоо манай яа? За. За. Одоо энэ хамгийн анх энд хамгийн анхны хамгийн зах зээл явж байсан гараа тавиад. Тэгээ самбах байсан хоёр дөнгөж ирсэн шүү дээ. Тэгээд манай тийм та яваа. Тэгээ би ороод хэдэн тэгээд хамгийн анхны хүн би яваа. Тэгээд дараа нь баяртай хийгээд тэгээд тайван бид нар тэгээд бид нар сургууль Энэ сургуульд сууснаар яг. Тэгээд бид нар угаасаа урд нь биш юм хийсэн. Тэгээд энэ нөгөө одоо энэ төлөв итгэлийн баяр болж байгаа тэр сүм юу сүмийн үйл татаж ойлгох тэгээд ном тийм болохоор ерөнхийдөө тэр бурхны юу гэдэг юм. Би тэрийг яагаад бас тэр явж байгаа бас нэг хэний юм шиг би надад гараад тавиад бас. Тэгээд би ерөнхийдөө тэрийг Тэгээ манай энэ хамт олон бол тэр нэгэн баг болж одоо Амен. За. Аа бас энд нэг юм. Би найдлын 10 11 сард байхаар соёлын манай соёл юуны чуулган байрлалыг урьсан шүү дээ. Тийм. Гэр бүлүүд. Тэгээд би очиж анх удаа очиж үзчихээ шүү дээ. Тэнд очиж үзээ тэгээд манай энд нэг байгуул гэж ярьж байсан байхгүй да татварын юм. Тэгээд ерөөсө сураггүй болчихсон. Тэгсэн чинь саяхан нэг зурагтаар одоо сараг чинь зурагтаар би явж байсан байхгүй. Тэгэхээр ерөөсөө ийм одоо юм ерөөсөө ойлгоогүй байхгүй. Тэгээд мэргэжил авч байгаа нэг бараг л нэг бизнесийн одоо тийм улсуудыг л одоо юу авч байгаа ерөөсөө ойлгоогүй. Тэгээ надад энэ Эрдэнэ хэлсэн байхгүй. Тэр хаа та тийшээ очиж тэнд ингээ явж ивэл би одоо ингээ явах гэж байгаа гэж. Тэгээ сүүлд нь бүр явахаас өмнө гэрт нь очиж уулзаад тэгээ одоо яадаг вэ одоо тэгээд би одоо яг руу явж ингэдэг гэдэг юм дээ. Хаана гэсэн чинь дэвшилдэл гэж. Тэгээ явж явж энийг та чи явчихад тэр ахын тэгээд нэг яваад очие гэх. Тэгээд би нэг удаа ирээд жагатай уулзлаа. Тэгэхээр явцгаад нэлээд ойд оны дараа явж явж байгаад бас нэг таарсан байна. Тэгээ яаж сая бүтэн сайнд бүгд явуулсан майлаа нэмтгэл өгöd сайхан ч одоо юу юм. Ерөнс тэгээд арх эхлээд байсан. Нугаа зах юу баг. Аа тарих шиг байж байхдаа бичээ хэлээ гурил авдаг гэдэг байсан байхгүй. Аваад ингээд гацаад дэлгүүрээс авч гараад хажууд нь айл оронгуутаа бичээ хэлээ гурил чинь ингээд би өөрөө ч юм аял та. Тэгээд аятайхан ингэж хөндлөж авчаад тэгээд угуутаар ингээд 10 хил болж чаруудаа. Тэгээд тэрийг буцаж айл ингээд баяжгаад гэртээ авчиж яг хаалган дээр очиод доош нь харж байгаад ингэдэг байхгүй. Тэгээд буцаагаад ингэхээр чи тэр чинь нөгөө ийм гурилч яг иймээр л байдаг байхгүй. Тэгээд аяах өргөөд ингээд оруулаад ярьж чинь. Тэгээд гурил хийхийг савтаа тэгэнгүүтээ шууд эндээс пэрэлгээ авчраад доор намын зүс чаянгуутаа нөгөө яг хэрэг зүгээр авч хийж байгаа юм чи. Тэгээд ийм гурил иймээр л байгаа чинь жоохон ингээд тавихад юм уу ингэж шээ. Тэгээд энэс тэгээд одоо тэгээд ойролцоогоор тэгээд мах шиг одоо тэгээд юм юу гэдэг авдаг юм болгоныг л авч ирсэн. Хамгийн сүүлд нэг охин маань бас нэг 14 500 галзуухны нэг ногоор халбаг үсээрээ хугацаагаа ямар юм чиглээ. 2000 өгөөд болчихсон. Тэгээд ер нь одоо болиод охин маань цаг юм одоо. Тэгээд хана одоо л ганцаараа байдаг л да.. Хоёр нэг охинтой. Том байлаа их сургууль техник ТИС хоёр төгссөн. Дунд нь Өвөрхангайд алтны уурхайд ажилладаг трактортой. Охин маань сая төрөөд Алтан руу явчихсан. Одоо тэгээд ганцаараа тэгээд за ганцаараа болж аягүй зовлонтой. Бүгд биш нь унж чаддаггүй. Тэгээд өглөө босоод сурсан зангаараа тэгээд уулах газар руу явж 5 цаг гээл. Тэгээд одоо тэр манай энд одоо 16 гэдэг өдөрт нэг 10 50 40 айлын 10 50 жил тэгээд аяндаа нэг ажлын цаг дууссан очиж байгаа. Тэгээд гэртээ очиод нэг аяга хоолоо хийж идчихээд тэгээд унтаад. Тиймэрхүү л ямар санд энэ суугаад өдөр ерөөсөө 0 хүрдэггүй юм чинь. Өдөр харин одоо бүр 0 0 хүрээд.